сайн байцгаа нөө. За би дотор байрлалаа явж гин. Тэгээд би та нарт дотор байр маань ямар эдгийг бас сонирхчиж магтгүй гэж бодоод бичлэг оруулъя гэж бодлоо. За тэгээд дүнгэж дотор байрлалаа орж ирж гин. Тэгэхээр яг ямар харагдгийг та нарт харуулъя. Тэгээд энэ болохоор бид нэрийг ингэж хуваадаг хоёр хүүхэд дундаа нэг хөргөгчтэй. Ингээд тэгээд энэ болохоор хүлдэг чинийг бүндөө хамт хэрэглэдэг. Тэгээд энэ ингээ галтгоотой, энэ галтгоондоо ингээ бөөнөрө хамт юу яаж суугаад хоолоо идэж болно. Эсвэл цочин авах юм бол эндээ ингээ сууж болно. Тэгээд эндээ юм галтгоо бас юм суудаг дивантай, ширээтэй энэ гаднаас ингэж харагдчихээн. За, тэгээд энэ талтаа болохоор ингээ галтгоотой. За, тэгээд ингээ галтгоондоо ингээд энэ нь болохоор энд яг тавьсан байгаа юмнуудыг дундаа хэрэгэлдэг. Тэгээд хүүхд толго нэг юм өрөөний юм шкафнууд авцсан байдаг. Тэгээд дотроо л нэг юмэрхүү харагддаг. Юм дүрм юутай? Тэпингээ юмнууда хийцэн. Тэгэд энэ болохоро өнөөрө юмнууда ингэж хэрэгэл дундаа хэрэгэлдэг юмнууда хийцэн байна. Тэгэ өмнө болохоро би өөрхөө юмнуудыг хамт хийцдэг байсан. Тэгээд нөгөө коронавирус болоод болцсон. Тэгээд эндээ юм аваад энэ дотроо хогоо ялгаж хайдаг. Тэгээд эндээ бас юм. За, ингээд галтгоон юм. Тэгээ нэг ингэ бүүнөр зургуулаа хэрэгэлдэг байгаа. За, энэ болохоор миний өрөө. Ингээд миний өрөө рүү орж ирэнгүүт ингэж харагдчих байна. Энэ зүүн талд болохоор миний хувцсны шүүг байгаа. Тэгээ энэ хувцсны шүүгийг ингээд харуулчихъя. Ингээд энэ талтай юм. Тэгээд энэ болохоор ингээд юм дөрөн үүтэй. За, тэгээд энэ 14 м квадрат ерөөхдөө бол жижиг. Гэхдээ энэ өрөөний төлөвлөлтийг бас айгүй сайн гаргасан учраас ингэж том дэжгүй том харагддаг байгаа. Тэгээ энэ болохоор энэ намхан тэгээ ийм онгорхоо шүүгэнүүдээс болд юм болов уу гэж би бодсон. Хэрвээ энэ шүүгээ ингээд нэгтэлтэй зүгээр өндөр юм байсан бол бас жижиг харагдах байсан байна да гэж би бодсон. Гэхдээ ингээд энэ онгорхоо байхаараа жоохон замбраагүй байн айгүй замбраагүй харагддаг хичнээн ингээд янзлсан ч гэсэн тэ. За, ингээд миний үлхүүр байна. Ингээд хувцснуудаа үлгцэн. За, энэ ингээд галтгоо гинэ 0-ын өрөө. Тэгээ 0-ын өрөөндөө гласч. За, 0-ын өрөөгөө болохоро ингээд шүшүүртэй. Тэгэд энэ болохоор цанаас ирдэггүй миний би ингээд юмнууд угаалгах юмнууд ингээд хийцэн байгаа. Тэгээ нойлын цас хажууд нь ингээд талтайгаа. Тэгэд энэ дээр нь болохоор би ингээд байнга хэрэгэлдэг юмнуудаа ерөөхдөө ингээд хийц тавьсан байгаа. Тэгээ энд дээр юм өлхүүртэй энэ дээр нь өссө ороодөг юм сэнс тэрэг хийцэн байгаа. Тэгээд би айл болох нөгөө юугаа нойлын өрөөгөө ингээд адилхан өнгөөр гоё хослуулъя гэж бодоод эднэрийг ингээд хамгийн анх нүүж ирээд икеагаас авч исэн. За, ингээд галтгоо гэх гээд байгаа юм байна. Аа, тэгээд энэ 0. За, ингээл. Тэг эндээ юм халаадаг юмтэй тэгээд энийг тохируулах юм бол айгуу гоё дулаахан
өвөл мөвөл. За эндээсээ гараад тэгээд ингээ баруун талд миний ор байна. За энэ орны арталт байгаа матрасыг болохоор би ямар нэгэн нэг зочин манай ээж над дээр бас хаяа ирэхээр эндээ ингээд тавиад тэгээд ор засаад хүчдэг байгаа. Тэгэхээр айгуу дайжгүй. Тэгээд энэ миний нэг юм жижигэн булан байна. Дэр өөрхөө юм хөрхөө өөрх юмнуудыг тавьсан. Энэ болохоор миний vision board байгаа. Тэгээд ингээд залгууртай. За тэгээд надад болохоор ингэж view нь болохоор ингэж харагдаж байгаа. Гадагшаага бас нөө минийх айгу өндөрт байдаг болохоор нэг хэтрхэн өндөрт биш ч гэсэндээ гайгүй өндөрт байдаг болохоор дажгүй харагддаг. Тэгээ шөндөө ол бас айгүй гоё харагддаг. Би тэгээд энэ дээрээ сууж хичээлээ хийдэг. Аа тэгээд энэ орныхоо даар зайтай болохоор би ингэ чамдаануудаа хийдэг. Яг цэвэрхэн. За тэгээл нэг иймэрхүү айгүй замбраагүй юм шиг харагдчихэж магадгүй. Ийм байна. Тэгээд за би ингээд лифтерээ буугаад тэгээд гарахаар одоо ингээд энэ болохоор манай хөлсний дэлгүүр. За энэ болохоор ийм пиццаны автомат. Эндээс пицца захиалт идчихсэн. Тэгээд амар юу их гоё болтгүй мэлээ. Амар Огнал пицца амиг гоё амттай. Гэхдээ яг нэг халаах процесс нь болохоор жоох сонирн болгоч тэмлэх хэв. Энэ болохоор манай нөгөө юу? Пост офис шуудангаа хүлээж авдаг газар. Тэгээд энэ угаалгын газар. Тэгэхээр ийм хоёр картаараа улааны нэршуулаад тэгээд ингэ орж ирдэг байгаа. Тэгээд орж ирэх баймир утцсан байна. Тэгээд сүүл энийг ингээд байшуулсан гэлээ. Антибак. За миний угааж байгаа хоёлаа болцсон байна. За угаацсан. Тэгээ одоо хатаа. Тэгэхээр энэ дотор хувцснуудаа хийгээд тэгээ хатаадаг машин дотор ингээд хийчихнэ. За тэгэхээр би хувцснуудаа эхлээ гаргах. Яг хувцсуудаа гаргацсан. Тэгээд нэг төрч жагаачаад сонио болохоор зүгээр ингээ угаалгын машин байсан. За энэ болохоор хатагч нь. За энэ за ишиг хувцсуудаа хийчихэ. За ингээ бүх хувцаа хийцэн чагаад тэгээд нэрээ дараад дэлгэцэн дээр ирээд улааныгаа татчихлаад тэгээд ингээд энэ дээрээ дараад ингээд болцсон. Тэгээд энэ хатаа хувц хатаагч нь болохоор 10 корон гэдэг. Тэгээд энэ дээрээ дараад харин зүгээр ингийн хувцаа угаахаар юу яадаг? 22 3 корон гэдэг. Эндээс гараад тэгээд энэ голынх болохоор дугуй хадгалдаг газар иш ол ороод байх. За энэ болохоор хогоо хийдэг газар. Тэгээд улааны гоо шүглээ. Ингээд оронгууд амар хог өндөртчих. Тэгээд нөгөө ялхсан хогнуудаа ингэж хийдэг. Энэ гуравтаа. Ингээд тэгээ нэг болохоор нэг юу цаасан хог хийгдлээ хайдаг. Ийм. Тэгээд энэ тэлхэн хог ялах талаа бас багцсан байна. За хурдан гарахгүй байх юм шигтэй байна. За энд бол тэгээл ерөнхийдөө хэрэгтэй юмнууд нь бүгдээр ойр хавцаанаа байдаг. Тэгээд эндээс нэг хамгийн том шопинг центр руу явхад нэг автобусаар нэг дөрөн бодол шил. Тэгээд энэ дотор бас аптектай ийм байгаа.
За би яг одоо нөгөө манай оюутны хотод оюутнуудад зориулад тийм үнэгүй ланч тарах гэсэн. Тэгээ яа тэгэхээр одоо яг нөгөө сургуулийн төгсөлтийн яг үе гэж байгаа. Тэгээ төгтөө шалгалтандаа бэлэн гээд тэгээ тэрийг авахгүй явж байна. За ийм олон хүүхдэд аль хэцүүний ирсэн байна. Тэгээд Чичимавиха. За ийм уттай юм ирсэн. Тэгээд яг 12-аас гэж зарласан байсан чинь яг очсон юм зөндөө холн тийм оюутнууд ирсэн. Авж ийн. Оюутнууд өнгөө өдрөд болохоор тэгэл их бах тий. Энэ болохоор ийм шоколадтай сүвэн. Тэгээд ийм протеин бар байна. Шоколад амттай. Тэгээд чадан бас ийм йогурт өгсөн байна. Энэ ч гэсэн амттай. За. Ингээд Норвегт оюутан онцгойлон бүр яг Ослод оюутан болохоор оюутнууд зориулсан зөндөө олон иймэрхүү үйл ажиллагаанууд зохиогддог. Зөвхөн одоо ч гэхгүй шинэ жилийн үеэр, улаан өндөгний баяраар бас зөндөө олон одоо янз янзын баярыг тохиолдуулад ийм оюутнуудаа зориулж ийм ивентүүд хийдэг байгаа. За ингээд ерөнхийдөө бол би ингэж амьдртаг. Тэгээд хэрвээ миний бичлэг таалагдсан бол subscribe дараарай. За ингээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр баяртай.